Нарийнхан natural хөмсөг үү? Аль эсвэл үстэй мэт өргөн хөмсөг үү? Эхлээд хэдүүлээ natural хөмсгөө зурцгаая. Beauty Me-гийн энэ харандаа байхад надад хөмсгөө зурхад ганцхан минут л хангалттай. Арийнхаа сотгоор хөмсгөө маш сайн самж өгөөд дундах энд тэн шиг гардаг энэ гоё спонжтой зүйлээр нь үсэн дундах сэрэг хэсгүүдээ бөглөөд өгөх юм бол дан харандаагаар будсанаас илүү natural харагдаж чадна. За, тэгээ сайхан самнаад хүсэх юм бол хөмсгөө бага зэргийн уртасгаад хойдох хамгийн хялбар хэрэглэгддэг энэ харандаагаар сүүл зураад өгөхөд хөмсөг маань ингээд бэлэн боллоо. Маш бага хэмжээтэй өвөө дарагч ашиглаад доотхоо бага зэрэг өвлөөд өглөө. За, одоо хэдүүлээ харин үстэй мэт хөмсгөө зурцгаая. Хөмсгөндөө яг л хийм хийцэн юм шиг хүсэг хэмжээгээрээ хөмсгөө хэлбэртэй оруулаад өгнө. Энэхүү wax ыг яг зөв хэмжээтэй эргэлж чадах юм бол ерөөсөө цайрдаггүй, ерөөсөө хаттдаггүй wax шүү. За, тэгээд бага зэргийн гель гаран дээрээ аваад багсаад үргээд маш сайн багсаа чимхэж өгөөд үстэй мэт хөмсгөө зурж эхэлнэ. Энэхүү үстэй мэт хөмсгө нь ерөөхдөө гоёлын буудалдан дээр илүү гоё харагдаж өгч чаддаг. За, доод хэсгийн нүүд дарагчаар маш сайн өлөөд ингээд үстэй мэт өргөн хөмсөг маань бэлэн боллоо. Та хэдэд аль хөмсөг нь таалагдчихэв, comment хэсэгт бичээрэй. Баяртай.